залуу мандал хөтөлбөрийн төгсөгч. Зориг сан Монголын залуучуудыг хөгжүүлэх дэмжих замаар Монголын боловсролын хоосон орондоо төгтөг. Beyond Scholars Programming төгсөгч. Энэ хөтөлбөр нь миний гадаадын сургууль суралцах мөрөөдлийн хамгийн анхны алхам байсан. Ийм ч учраас энэ хөтөлбөрөөр дамжуулж олон залуус бид тусалж байгаадаа маш их баяртай байна. Би байгаль орчны манлайлагч хөтөлбөрийн төгсөгч. Зориг сангийн хөтөлбөрт хамрагдсанаар надад маш олон боломж үүд хаалга нэгцэн. За мөн олон салбарын найз нөхдтэй болоод танилцлын хавар эхэлсэн. За сонсогч та бүхэндээ энэ сарын мэндийг хүргэе. Сар бүрийн нэгэн дугаартаа бид онцолж зориг сангийн байгаль орчны манлайлагч хөтөлбөрийн төгсөгчдийн төлөөллийг хөрж оролцуулдаг. За энэ удаагийн дугаартаа бид EFP 6B6-д SLT-ийн төгсөгч Дон Шандтай ярилцж байна. За түүний хувьд бол бас өөрийнхөө хөтөлбөрийнхөө хамт олонтой талаар болоод энэ хөтөлбөртөө холбоотой түүхийг бидэнд хуваалцахаа. Тэгээ подкастын өрлөг өмсгөө хүлээж авч ярилцлага хүссэнд маш их баярлалаа. За баярлалаа. Тэгээд үеийн одоо EFP хөтөлбөрийн төгсөгчдийг оролцуулсан. За тэдгээрийн холбоо харилцааг сайжруулах зорилготой EFP подкастэнд одоо урагдж оролцож байгаа одоо баяртай байна. За бид нар яг энэ EFP 10 жилийн хүрээнд төсөлтөд албаны зүгээс санаачлал хийж чадна гэж хэлэл энэ төсөлтийнхөө одоо хаана юу гэе ямар ямаг яах гэдэг бодлоор холбоо харилцааг сайжруулах үүднээс нөх подкастыг сар бүр эргэлэн гаргаж байгаа. За өнгөрсөн 8 сард бол амралтын байдлаар нэг шинэ дугаар гараагүй. Энэ 9 сард бол дөрчөндтэйгээ ярилцж байгаа маа. Тэгээд бүр хавраас хойш ярилцлага үү гэж EFSR яваад мастер хамгаална гэж явсаргаад одоо л нэг ярилцах завшаа нөхөж ин. Тэгээд хамгийн анх одоо EFP 6-д хамрагдах болсон шалтгаан соёлын ярилга эхлэв. Яагаад энэ хөтөлбөрт хамрагдах болсон бэ? Энэ хөтөлбөрийн талаарх мэдээлэл хаанаас яаж авч ирсэн бэ? Миний хувьд энэ бас их гоё асуулт байна. Тэгэд EFP хөтөлбөр зориг сангийн тухай би бол мэдээлэл их хомс байсан. Их сургуулаа төгсөөд төгсдөг жилээр ногоонттой байгаль орчны лабораторид хиймчээр ажилд орсон. Тэгээд ажилд ороод удаагүй 2 сарын дараа манай компани захирал Алтан Гэрэл EFP хөтөлбөрийн нэг хөтөлбөрийн төгсөгч. Тэгэхээр захирал надад санал тавьсан байхгүй. Дорчандаа ингээд байгаль орчны манлайлал хөтөлбөр гэдэг ийм хөтөлбөр байд юм аа. Чи ийшээ ороочи. Орол их одоо хэрэгтэй шүү гэж надад санал болгосон. Тэгээд тухайн үедээ би жоохон нэг тийм эргэлзээд ямар юм боллаа гэж гайхаад өнгөрчихсэн. Тэгээд тэр үедээ бол таваг орхисон. Тэгсэн чинь дараа жил нь захирал дахиж хэлээд за чи тийшээ орчхоо. Чи зүгээр ажиллаа хийх биш те. Өөрийнхөө одоо байгаль орчны чиглэлийнхээ одоо ойлголтоо сайжруул. Үеийн залуучуудтай танилц. Тэгээ өөрийн энэ хайрцагнасаа давж ингэж хүмүүстэй харилцаач гэж бүр наадад зөвлөөд. Тэгээ би захирлыг хэлгээр нь маш дуртай хүлээж аваа. Тэгээд хөтөлбөрт бол хэлсэж орчихсан. Та 2 жилийн хугацаанд захирлын хамт санаачлалыг дэмжиж оролцсон байна шүү дээ. За ороод яг нөхөрсөн EFP-ийн 6-гийн хамт олонны хувьд одоо төсөө бүгдээрээ хамт нэг групп болоод төсөл хөтөлбөр хэрэгжүүлдэг шүү дээ. Танаа багийн хувьд ямар тухайн хонд үзэл хэрэгжүүлсэн байгаад орчин дээр л дээ. Тэгээд анги хамт олонныхаа талаар бас мэдээлэл өгөөч. Ямар хамт олон байна? За манайх болохоор ингэ зөвхөн байгаль орчныг хилдэггүй салбар салбарын хүүхдүүд байсан. Зарим нь одоо эдийн засагч, сэтгүүлч, за тэгээд зарим нь бол яг байгаль орчны уурхайд ажилладаг гэх мэтчлэн олон төрлийн одоо мэрэгчлэлтэй хүүхдүүд байсан. Тэгээд би энэ байгаль орчны манлайлал хөтөлбөр гэхээр дандаа л байгаль орчноор төсөөлж, за тэр дундаа бүр уул уурхайл гэж байгаль орчныг холбогддог гэж ойлголттой байсан бол илүү тийм олон төрлийн хүүхдүүдтэй ингэж байснараа манай хөтөлбөр бас их онцлог байсан байхаа гэж би ер нь бодож байгаа. Энэ хөтөлбөрт хамрагдсанараа чи юуг олж авсан бэ? Надад хувь хүний хувьд бол бас нэлээх өөрчлөлт гарсан. За мөн салбар салбарын найз нөхдтэй болсон. За тэгээд байгаль орчны салбарт ингээд өөрийн хувь нэмрээ ингээд жоохон зүйл дээр ч гэсэн ингээд ойр орчныхоо одоо хогоо ангилах, за мөн одоо машин тэргнээс татгалзах хундаг дугаахгүй гих мэтчлэн юм жижиг зүйл дээр би өөрийн хувь нэмрээ оруулж болох юм байна гэдэг ойлголт бол надад анх төлөвшсөн. Одоогоос 4 жилийн өмнө тэгж одоо бодсон бахан нь шүү дээ. Тийм. Одоо л тийм ерөөсө тэр бодол бол амьдрал дээр хэрэгжээл явж байгаа амьдралынхаа юм ээ. Тий, өдөр тутамдаа хэрэгжүүлдэг. Тэгээд одоо манай компанид ч гэсэн манай компани захирал өөрөө бас энэ EFP хөтөлбөрийн төсөгч болохоор айгүй тийм байгаль орчинд ээлтэй тий. Тэгээд бүр бид нар данх тэгж хэлчихсэн. Байгаль орчныг ингээм хамгаалах, хайрлах гэдэг үл ерөөсөө хүн болгоны оролцоо, залуучуудын оролцоо байдаг аа. Зөвхөн ингээл нэг л байгаль орчныг хамгаалдаг нэг хүн тэр байгаль орчныг хамгаалахгүй ш. Хүн болгон хамгаалаад, хүн болгон айрлаад гарч ин үйлдэл болгон дээрээс чи ингээд хамгаалах боломжтойгээ данх бид нарт нэг сүүний
Миний Монгол хэлсэн үгээс үүний савыг хэрхэн ээлтэйгээр байгалаар чинь таях вэ гэд компанийхаа ажилч тэгээ цайны цагаар нэг тийм жижигхэн заварчлага өгчээсэн. Тэгээ тухайн үедээ бид нар чинь нөгөө жуус ундааны савыг шууд хогийн сав руу хийдэг гэсэн бол ингээд бөглөөг нь аваад ёроолоос нь эхлээд ингээд нуглаад тэгээ эн чинь эзлэгүүн нэгэ дөрв дахин багсаж байгаа ингээд хайдэ шүү манахаа ингээд зааж өгчээсэн. Тэгээд тэр мөрнөөс эхлээл те ер нь бол энэ хөтөлбөрөх тамрагцнаас жижиг гэлтгүү одоо том ингээд хамгаалах үйлсэд бол өөрөө хувь нэмрээ оруулж авч байгаа гэж би бодож байгаа. Танаанд баг болоод ямар төсөл дээр ажилласан бэ? Хэрэгжүүлсэн бэ? Манай багийнхан нийт 6 хүний бүрэлдэхүүнтэй баг байсан. Тэгээд бидний хэрэгжүүлсэн төсөл бол эрчим хүч 3 хэ гэдэг одоо залуучуудын одоо байгаль орчны оролцоог нэмэгдүүлэх зорилготой ийм төсөл байсан. Тэгээд ийм төслийн зорилго нь бол одоо эрчим хүчийг залуучууд яаж хэмж болох вэ те? Одоо бид нар чинь ингээм томоор нь хараад байдаг байгууллагуудыг хэмнүүлэхсэл уулархан компаниудыг эрчим хүчээр хэмнэх гээд яг үүндээ бид нар ингээд одоо цаг үед бол залуучууд маш их гар утс хэрглэж байна, компьютер хэрглэж байна, тэ эдгээр чинь өөрөө маш их эрчим хүчний хэрэглээ шаарч байгаа шүү дээ. Тэгэд тэр энэ хэрэглээгээ бид нар өдөр тутамдаа бууруулж чадсанаар одоо маш их хэмжээний одоо нүр төрхчийн давхарслыг агаар таахтаас сэргэлт юма гэдэг зорилготой тим төслөөс. Одоо яг анги хамт олноор хэр холбоо харилцаатай байна? Төсөлчтэй холбооны үйл ажиллагаанд хэр идэвхтэй оролцож чинь? Найзтай хувьд бол нэлээд холбоотой. Тэгээд яг багийнхныгаа хувьд бас нэлээд их холбоотой байдаг. Манай баг шилдэг төсөл болоод тэгээд тухайн үед манай багийн төслийн одоо үйл ажиллагаа бол дараа нь ингээд доктортой явуулахын тулд заавал уулзах шаардлагатай байсан болохоор бид нар бол нэлээд уулцсан. За мөн манай нэг төгсөгч манд Эрдэнтед байдаг. Тэгээд компанийхаа одоо томилтоор Эрдэнт явах болгонда тэрнтэйгээ уулздаг. Тэгээд Эрдэнт явах би их дуртай байгаа. Нэгдээр очиж уулздаг. Тий, найз дээр очиждаг байгаа шүү. 9 сарын хугацаанд гэхээр яг баг нэг их сургуулиор бол нэг курс алт дүүргэсэн юм шиг хугацаа шүү дээ. Тэгээд үүнээс хойш 5 жилийн дараа одоо EFP-гээс гадна салбарлаад оронтгийн байгууллагын манлайлагчтай хөтөлбөр авсан. Өнгөрсөн 7 хоног төсөлт нь болсон. Тэгээд очиж байхад бас тэд нар болохоор биднийг утсан бол 14 хоног нэгэн дээвэр дор нэ одоо бодлын өрөөнд тийм ээ нэгэн дээвэр дор амьдраад яг ингээд 14 хоног дээр суралцаад байгаасаа тархаараа нэгнээсээ салж чадахгүй баг нэг хоогт байраа гэх нөөлөө салдгүй шүү дээ бүгд чинь тиймэрхүү нөхцөл байдалтай өгтгөл юм байна л да. Тэгээ манайх болохоор 9 сар болохоор яг ажлын нэг өдрөл цагаа гаргаад суралцандаа суудаг амралтын өдрүүдээр яг төсөлтөлбөр хэрэгжүүлж байгаа багаараа л уулзч ярилцдаг. Тэгээ ерөнхийдөө 9 сар хүртэл 7 хоногт нэг удаа яаж игээд уулздаг тэнцээ уралдаанд оролцдог шинжлэх тэмдэлтэй нэг иймэрхүү тогтмол үйл ажиллагаа болдог байсан шүү дээ. Тэгээд яг энэ төсөл хэрэгжүүлж байхад манай багч гэсэн нэг тийм асуудал гардаг гэсэн. Хоорондоо төслийнхаа санаанд ирэхэд ярилцаад ойлголцох үйл ажиллагаа санаа нэгдэдгүү тий. Тиймэрхүү бас асуудлууд гарч ирсэн. Бас хөвчлөлтөө тохиолдож гарч ирсэн. Тэгэхээр яг тэр дурсамжаасаа бид нэр туулзаа сонирхолтой байж магадгүй. Манай сансчаасаа сөвчтэй үед манайхаа энэ төслийн хоёрын санаан дээр гарах гэж ингэж яаж яж хүлээ. Ингэж юм хөвчлөлтөө түүх гаргаж ирж гэсэн тийм түүх байна. Аха. Төслийн санаа бол их одоо нэг 9 сарын турш энийг чинь одоо бид нэр олон хүнээс одоо олон чиглийн мэдээлэл авахасаа гадна төслийг хэрэгжүүлэх нь бол бидний хувьд бас маш чухал ажил хөдөлтэй болохоор төслийнхээ санааг анхнаасаа зөв тодорхойлох тэгээ тэрийг одоо ментор удирдахч одоо марлагчтайгээ ярилцаж сонгосон. Тэгээд бид нар эхлээд ингэсэн 6 гишүүнтэй. Тэгээд хүн болгон дор бүрнээ нэг санаа бодчиход ирээ. Тэгээд тэр дотроосоо олсон санаагаа нэг нь гаргаад тэгээ марлагчид танилцуулъя гэж ярьжсэн байхгүй. Тэгсэн чинь манай төслийн нэг 2 нь санаагүй. Тэгээд бас 2 нь нэг бүр санаагүй 2 нь 2 нь болохоор нэг баг зэрэг жоохон санаатай хэрнээсээ яаж ийгэ мэдэхгүй. Тэгээ 2 санаа байсан байхгүй. Тэгээ нэг нь болохоор манай багийн ахлагч хүслэнгийн одоо яг энэ 3 эрчим хүч 3 хээгээд эрчим хүчийн хэмнэх чиглэлээр нэг нь болохоор миний санаа гаргасан буюу одоо энэ дотоод орчны агарын чанарыг одоо сургалт цэцэрлэгийн орчинд хүүхдүүд дээр ямар байгааг тодорхойлъё. Тэгээд эндээс үндэслээд сургалт цэцэрлэгт дотоод орчны агарын чанарыг сайжруулах зөвлөмж аргая гэдэг ийм санаа байсан. Тэгээ марлагчдэр бид нар ингээд хоёул бид нар багаасаа ярьсан хоёр төслөө бариад ингээд орсон чинь хоёулынгийн дэмжвэр өгдөг. Дааж нэг багаас нэг л төсөл гарна. Тэгээ та хоёр та нар өөрсдөө ингээд тнийгээ сонгочихоо. Би одоо энэ хоёулынгийн авчмаар байгаа гэдэг чинь нэг нь бол нэг нь хий гэж хэлж чадахгүй нэгэд. Тэгээд багийн ахлагч өөр шүүд хуртац.
Тэг ялагдсан. Тэг би хуруунд муу юм болохоор ялагдаад. Тэгээд манайх энэ эрчим хүчтэй холбогдсон төсөл хийсэн байгаа. Тэгээд шилдэг төсөл асан мэт оныхо тий. Тий, оны шилдэг төсөл маань бас болсон. Тэгээд ийм төслийнхээ тухай жоон дэлгэрүүлж ярахад бид нар төслийнхээ хүрээнд Монголын их сургуулийн 5 дугаар оюутны 5 дугаар дотор байрыг сонгож аваад тэгээд оюутнууд бол дандаа нэг өрөөндөө юм уластик буюу 100 ваттаар 200 ваттаар ажилтдаг тийм шар гэрлүүд авч тавьдаг. Тэгээд тэр гэрэл нь ойролцоогоор нэг сар болоо шатчихдаг. Тэгээд тэр нь маш хэмжээний тог зарцуулдаг, хурдан шатдаг, их дахин дахин авах шаардлага болдог. А тийм болохоор энэ нөгөө Монгол улстайгаа нийтлэг оюутны байруудад бүгдээрийн тийм гэрэлтэй байд юм байна. Тэгэхээр тэрийг эрчим хүчний хэмнэлттэй удаан ашиглах боломжтой тийм гэрлэлээр солих. Тэрийг бол ингэж нийтд нь бүх оюутны байрууд ингэ шинжлэх тийм алсын хараа төлөвлөгөөтэй төслөөсөн. Тэгэд үүний хүрээнд Монгол их сургуулийн 5 дугаар дотор байрны нийт 60 гаруй өрөөг Эк Монголиа компани ивент тэтгэлгээр бүх гэрлүүдийг бид нар бол сольж сурилуулсан. Тэгэд энэ нь өөрөө нийт одоо 100 ваттын гэрлийг 13 ваттын гэрлээр сольж байгаа хгүй. Тэнгүүт нийт 87 ваттын одоо зөрөө үсэж байгаа. Тэгээ энэ болохоор ингээд сар тутам буюу шууд 87% хэмнэлттэй байхаар тэр байрыг шууд эрчим хүчний гэрэлтүүлгийн 87% хэмнэлттэй оюутны дотор байр гэд жижиг дотор байр болсон Монголын их сургуульд. Тэгээ үүнийг маань Мосийн хангамж үйлчилгээний хэлц маш сайшаалтай өгүүлж аваад бас бусад байруудтаа бас энэ хэмнэлттэй гэрэлтүүлгийг хэрэгжүүлснээр зөвхөн одоо тогны мөнгө баг гарахаас гадна те байгаль орчин дээлтэй маа гэдэг олон хүмүүст хүргэснээр их онцлог байсан. Ярахгүй дор чантаа болж яхад би мастер хамгаалчаад яриа өгнө гэж хэлсэн шүү дээ. Тэгээ мастерийнхаа судалгааныхаа ажлаас бидэнд тоалцсоч ямар сэдвэр мастер хамгаалч вэ? Тий, хуяа надад баг 4 сар таньсан л тийсэн те. 4 сар 9 сар 5 сар 5 сар мөн чиг араас нь хүлээд те. 4 сар дах хоёлоо ингээ EP альна. Подкастнд орё гэж сонголтой байд. Тэг би тэр үедээ дуртай. Тэгээ л даа гэх. Тэгээ зэрнээс миний зав гардгу. Нөө энэ жил маа хонцлог байлаа л тэ те. Монголын их сургуулийн хавтаас анх удаа цахим төгсөлт буюу одоо цахимаар дипломын ажлыг хамгаалуулах, цахимаар диплом хүлээж авах, шалгах бүх процедур нь ингэж явагдсан. Тэр үнтэй холбоотойгоор нөгөө очиод нэг цаг гэл юм а хийжэл хүрээд ирдэг хүмүүс ч одоо цахимаар болвол маш их цаг зарцуулж тэ тэр цахим хичээлээ ойлгож цахимаар гэрээн даалгавраа явуулах гэдэг бол хүнээс их цаг хугацаа шаарддаг. Тийм ч болохоор хувигаагаа бас нэлийг хойшлуулсан баха гэж бодож байна. А миний магистрийн судалгааны ажиллахаар мөн энэ байгаль орчинтаас их холбоотой шинээр ашиглалтанд орж байгаа барилгуудын дотоод орчны агаардах дэгдмгийн органикийн нийтлүүдийн судалгаа гэдэг сэдвээр хамгаалсан. Яагаад энэ сэдвийг сонгосон бэ гэхдээ манай улсад бол одоо энэ барилгын хийцийн материалууд будаг, цав, эмүүлс, за хавтан тий энэ бүгд маань бүгдээрээ химийн гаралтай түүхий эдийг боловсруулж одоо гаргаж авсан бүтээгдэхүүн байдаг. Энэ бүтээгдэхүүнийг одоо Монгол улсад оруулж ирэхэд хяналт суул, за тавигдах шаардлага багтай гих зэрэг юм одоо асуудлууд байдаг болохоор эдгээрт нөгөө хяналтгүйгээр бахан орон сууц барьчихдаг. Ингээ бүтээн байгуулалтууд хийдэг тий. Тэгэхээр эцсийн дундаа ингээд нөгөө барилгын материалын чанар аюулгүй байдалд анхаарал хандуулахгүйгээр барилга барьсны дараа дотор нь ямар байна вэ гэдгийг судалсан сур судалгааны ажлууд бол Монгол улсад ховор байсан. Тэгэхээр энийг бол одоо ингээд Улаанбаатар хотын хэмжээнд ямар байгаа юм бэ гэдгийг судалснараа их онцлог судалгаа болсон байгаа. Тэгэхээр бид нар одоо шинээр ашиглалтанд орж байгаа байрыг авах тус ямар материал хэрэгсэн мэд нэг анхаарал хандуулна шүү дээ. Тий, материалын чанараас гадна хүмүүс ингэж оддаг тий. Үнтэй орон сууц эсвэл үнтэй ингээд байр авахар тэр бол амар гоё байр байна гэж боддог. Яг үндэ бол нөгөө миний сулгааны үр дүнгээс харахад байрны үннээс хамаарч дотоод орчны одоо бохирдол бол бага байна гэсэн юу бол огт ажиглагтаагүй үр дүн. Харин байрны үн нь бол зөвхөн байршлаасаа л хамаардаг. Тэгэхээр үнтэй байрлага барихаар үнтэй түүхийд ашиглалцсан гэсэн үг ерөөсөө биш юм лээ. Тэгэхээр үнтэй байхцмаа бас чанартай байна ч гэсэн үг ерөөсөө биш. Харин байрдал сайтай л бол үнтэй гэж ойлгож байна. Газар зүйн байрлалаа хамаарал үнэ тодорхойлж материалын чанар стандарт бол нийтлэг байхад шүү дээ. Тийм, тэрийг бол нэг үнд бол тэр бол хамаардаг. Намаг нэг бас 7 өнөөний судлаачаар ажиллах боломжийг дорчод надад олгосон. Тэгээ манай хорооны дээрээс агаар юм судалгаа яддаг тий. Сорцавч дээж авдаг. Тийм судалгаа ихэр би бас эрэгтэй хүн болохоор арай гайгүй. Эмэгтэй хүн тийшээ тэр өндөрлөөндөө гацдаг гэж бодоор би бас ямар эрсэлттэй алхам хийх юм бэ гэж бодсон. Иймэрхүү судалгааг өдөр тутмын тавих уу?
ер нь агаарын сорт цуглуулах дээж авах гэдэг бол өөрөө бас нарийн байдаг. Тэгэхээр энэ үний тулд бол одоо өөр юм цаг хугацаагаа зарцуулах. За тэгээд дээрээс нь аюулгүй байдлаа бодоод агаарын сорцыг бол газраас 1-2 м, за 1-2 м, за мөн 5-10 м бол агаарын сорцыг авч яж байгаль орчны мониторинг бол зөв хяналттай гардаг. Тэгэхээр хоёугаа болохоор миний толгойд орчмын агаарын дээд цуглуулах мөний төсөл дээр маань тусалсан байгаа. Тэгээд хуяад авсан шиг баярлж байгаа. Энэ бол маш их тийм сонирхолтой санагдсан. Дээшээ гараад сэрцээ. Манай тэр үстэй гайгүй юм шиг би ингээд сүлд бас өөрөө дээж ингээд харангуут гайгүй ч юм уу гэж хараад байгаа шүү дээ. Нэг харлаа байсан бол. Тий. Чиний хасан дээж болохоор нөгөө фильтр дээр тоосны сэрц тогтдог байхгүй. Тэгэхээр хэрэв фильтр гүн хар өнгөтэй бор байх тусмаа улам их тоосон цэрийн бохирдал тэр орчинд үсчээ гэсэн. А хэрэв фильтр гайгүй цайвар цагаан байх юм бол тоосон цэр багтай байна гэсэн. Тэгэхээр өнгөрсөн өвлийн үед бол нөгөө сайжруулсан шахмал түлш хэрэглэнтэй холбоотойгоор бас агарын бохирдал нэлээд буурсан. Тэгэхээр фильтр дээр тогтдог тоосны хэмжээч бас дагаад буурсан харагдчихсан. 4 жилийн өмнө яг энэ байгаль орчинд анхаарлаа хандуулад энэ хөтөлбөрт хамрагдсанаараа байгаль дэлхтээ жижигхэнсэн том том өөрчлөлтүүдийг хийж чадсан гэсэн шүү дээ. Яг одоо амьдралынхаа хэм маягт гэр бүлийнхаа хүрээнд амьдарч байгаа орчиндөө байгаль дэлхт ямар ямар өөрчлөлтүүдийг хийж байна? Өдөртмийнхаа нэг дадал зуршил болгоод хийдэг үйлдэлүүдээс аваалцаж. Энэ хөтөлбөрт хамрагдсанаараа би бол нөгөө эрүүл одоо эко амьдралын хэм маягийг өөртөө бий болгох. За мөн энэ хэм маягаа бусдад нөлөөлжтэй орчин тойрныхаа хүмүүст одоо ингэ санал болгох. За тэрийг бол шууд шаардахгүй ч гэсэн энийг одоо ингүүлэх зүгээр хэдэн штэ, ингүүл сайн байдэн штэ гэд хэлэхэд бол хүмүүс нэлээд дуртай хүлээж авдаг. Гэтэ манай улсын хувьд бол сүүлийн жилүүдэд хүмүүсийн экологийн боловсрол бол сайжирсан баг гэж би хардаг. Би болохоор өдөр тутамдаа бол янз бүрийн зүйл байна л да. Яг одоо жишээд та дэлхий юм бол нэг сонирхолтой зүйл гэвэл нодлон манай байгууллага бүх гэрлүүдээ бас шинчилсэн баггүй нөө дээр үеийн хуучин гэрэл ашигладаг байж гад. Тэгээ би бас компанида санал олгоод нөгөө төслийнхөө л нөгөө майнд маань надад үлдсэн. Тэгээд би компанида энэ ингээ хуучны гэрлүүд бүтгэн байна. Тэглээд тог хэрглэж гин гэд. Тэгээ би компанийнхаа бүх өрөөний гэрлүүдийг бас эрч мөчний хэмнэлтийг гэрлэр солисон. За тэгээ хуучин нөгөө гэрлүүд маань нэлээд тийм байгаль орчинд хаяул нэлээ хортой байхаар тийм Орсын нэлийн дээр үеийн гэрлүүдээсэн. Тэгээ тэр гэрлүүдийг ингээд би хураагаад үүдэндээ тавьсан байсан чинь манай ажлын нэг. Тэ одоо наадгаа хураагаад яах ч юм. Хин ч авахгүй юм чинь гээд. Гүй ээ тэгтээ хайж чадахгүй. Тэсийн хэрнээс тийм болчихно юм бид нар чи. Аа жишээ нэг одоо ингээд батара одоо юу яах? Хадгалах савыг компанида шинээр бий болгосон. Тий. Тэгээд бас гэрлүүдээ солисон. За их зэрэг юм жижиг юм хэрнээсээ тэр нь өөрө байгаль орчинд хэрвээ хаягдах юм бол том одоо эрсдэл учруулахар тийм зүйлүүдийг бас ингээ баг багаар ч гэсэн хэрэгжүүлж чадах их баяртай байгаа. Гэр бүлийнхаа хүрээнд одоо чинь сөөхтө ч юм уу иргэн тойрон амьдарч байгаа иргэд хуршүүдтэй хэрхэн ажиллах нөлөөлж байна. Манай байрны хувьд болохоор манай хотгон өөр хаан уул дүүргийн тийм жишиг одоо эко хаан дүүрчтэй эко дүүрэг болдог шүү дээ. Тэ эко манай дүүрэг өөрөө эко дүүрэг. За манай байр манай хотгон маань өөрөө бас их эко тэгээд бас их байгаль орчиндээ илтээ тийм хотгон. Тэгээ манай сөөх болохоор их байгаль орчны хувьд бас их хувь нэмрээ оруулах бийтэй. Манай сөөхийн хогийн сав нодлон би манай нөхөр сөөхт ажилладаг аахгүй юу байдаг аахгүй одоо тусалдаг гэдэг юм уу? Тэг тийм олон нийтийн үйл ажиллагаанд тусалдаг. Тэгээд нодлон нөхөртөө ярьж байгаа сөөхтөө нөгөө хог хаяг англи ялгах савыг бол хийж тавьсан. Тэгээд тэр савыг маань энэ жил хан уул дүүргээс жишг хогийн сав гээд бүр дүүргийн хэмжээнд тэр хаягдлын савыг англи хаягддаг савыг маань жишг хогийн саваар гээд дүүрг рүү аваад явчихсан байгаа. Утахгүй буцааж авч ирж тавина гэсэн. Тэгээд бусад одоо хороод одоо жишг болох юм шүү дээ. Тийм бусад хороодуудад одоо энэ дэлгэр хотхны хогийн савыг ингэ жишг болгож харуулнаа гээд аваа явсан. Аа бусдаас их боттер эргэр үлгэрлэж байгаа юм байна. Яг одоо ямар ажил дээр төвлөрч ажиллаж байгаа дүр чанд. За одоогийн байдлаар ногоон тутам компанида би 6 дахь жилдээ ажиллаж байна. За 6 жил ажиллахтаа бид нар голчлон одоо агаарын бохирдол хүний эрүүл мэндэд нөлөөлөх за Улаанбаатар хотын агаарын бохирдлыг одоо судалгаа шинжилгээний чиглэлээр ажиллалаа. За мөн дээрэс нь төв цэвэрлэл байгууламжийн өндрийн ялгараад тархалтын судалгаагаас хийсэн. За тэгээд утааны удирдлыг хэлдэг те өвөл болохоор хүмүүс утаанаас хамгаалах маск хэрэглэдэг. Тэгэхээр тэр маскнуудыг одоо хэр үр дүнтэй вэ, үр ашигтай вэ? Зэргийн үннээс хамаарч өөрчлөгдөж байгаа хэсэг зэрэг тийм
судалгааг бас хийсэн. Тэр ер нь голчлон бол ийм судалгаа шинжилгээний ажлууд дээр төвлөрч ажиллаж байгаа. Хүүхэд байх ёстой чадруудыг нэрлэж ивэл дөрч энэ ямар чадварыг нэрлэх вэ? Өөрт бас ажиллаж явах гэж хэдэм үү? Ер нь өөртөө бий болоод аж гэж бодож байдаг ч юм уу? Эсвэл бий болгосон чадвар шиг юм уу? За. Хүүхэд ер нь ур чадварууд бол миний бодлоор хүний одоо өөрийнх нь нас зүйн онцлогоос их хамаард ингэ чадвар ингэж хувьсаж өөрчлөгдөж юм байна гэж би бодож байгаа. Анх ингээ 10 жил тахтай би тийм хүн одоо жишээ нь сайн сургуульд орно ингэж нөх хүсэл мөрөөдөл бол насаа тагаж хүнийг өөрчлөгдөж идэг. За одоо болохоор би юу гэж бодож байна гэхээр өөрийгөө их тийм гэгээлэг те олон нийтэд ингэ чиглэлсэн үйл ажиллагаанд итэхтэй ингэж өөрийгөө ингэж нээж те өөрийн энэ хайрцагнаас гарч зөвхөн энэ байгаль орчны салбраасаа гадна би олон төрлийн хүмүүстэй илүү юм тутна харилцаа өрнүүлдэг, өөрийн хайрцагнаас гарч дэгдэг олон төрлийн одоо мэдлэг мэдээлэлтэй болох тал дээр анхаарч байна. Тэгэд олон төрлийн хүмүүстэй ингээ ярилцахаар би зөвхөн байгаль орчны л ярина, бусад чиглэлээр ярьж чадахгүй гэдэг хүн хизээж байж болохгүй. Хүн болгом бол өөрийн одоо салбраасаа гадна бусад салбарын олон төрлийн мэдлэгтэй, мэдээлэлтэй тэрийг их сонирхол судалдаг тий, одоо түүхийн ухааныг судалдаг. За мөн эдийн засгийн ухааныг судалдаг. За спортын төрлүүдийг сонирхдаг. Тийм байжээч хүн өөртөө их мэдлэг мэдээлэл хөрөнгөлүүлж авч тийм ур чадвараа удлам сайжруулахаас нь л гэж боддог тоо. Аа. Бидний сонсож байгаа одоо маа төсөвч төвийн төсөвч бидний сонсож байгаа шинэ эсэл шид сонсож байгаа. Тэгээ сая нэг уран зориг авсан зүйл нь юу юм гэхээр яг энэ дугаар яг энэ 2020 оны 2 сараас эхлээл нийтлэгдээд нэг 4-5 дугаарын ард бид нэр гараад байгаа. Тэгээ сард нэг л дугаар орж байгаа. Сонсож байгаа сонсогчид донд сая нэг орон нутгийн байгууллагын манлайлагч хөтөлбөрийн төгсөгчдийн баяр дээр ноцсон чинь нэг төгсөгч хурж ирэв. Би бол нэг байгууллагын талаар мэдлэг мэдээлэл маш муу байсан. Тэгээд энэ хөтөлбөр лөө ингээд өргөдлөө өгөх гэхээр би чадах болов уу тийм. Дандаа мундаг залуучууд байдаг болов гэж өөрөөс айдаг. Тэгээд ямар хөтөлбөр байдсан бол гэж бодонготой энэ зөриг сангийн төгсөлтэй холбоотой бидний хийж байгаа подкастыг сонссон байл та бүх дугаарыг. Тэгээд энэ дугааруудыг би сонсоод өөрөнгө гэснээ тийм байгаль орчны баримжаатай болсон гэж байна. Энэ хөтөлбөрийн талаар ойлголттой болсон. Тэгэхээр бас нэг хүнд хэрэгтэй зөв ойлголттой зүйл хийж байгаа гэдэг тийм мотивац аваад шолохон зор чандаа одоо л ахгүй болохгүй гэж ирж байгаа байхгүй. Тэгээд маш сайхан ярилцлагыг цаг цагаа гаргаад өгч байгаа зор чандаа бас маш их баярлаа. Тэгээд төсөгчдөөс асууж байгаа уламжлалт асуултууд руу яригээд оръё. Сүүлд бас ямар ном үзсэн бэ? Ямар кино үзсэн бэ? Санал болгох кино бас номоо санал болгодог байхгүй. За, хамгийн сүүлд би тренди бүсгүй гэдэг номыг уншсан. За, энэ ном нь болохоор одоо эмэгтэйчүүдийг амбицтай байх, нийгэмдээ өөрийн гэсэн үзэл бодлоо хувь нэмрээ оруулах. Эмэгтэй хүн их хүн гэдэг ихлээр зөвхөн одоо хөшөөний цаанд эсвэл одоо ингээ гэртээ ингээ хүүхдээ харах, за халамжлах, гэр бүлээ хайрлах гэдэг ойлголтоос гадна эмэгтэй хүн өөр ямар ямар боломжууд байдгийг нийгэмд. За мөн эмэгтэй хүн гэлтгүү одоо бүсгүйчүүд, охтууд хэрхэн санхүүгийн одоо хувь хүний санхүүгийн зөв боловсралтай болох чиглэлээр хэвлэгдсэн юм гоё ном байсан. За энэ тренди бүсгүй ном нь би сүүлд 8 сарын дундуур авахад бестселлер байсан. Одоо 9 сарын сүүлэхэд хിവэрэ дахиад бестселлер байсан. Тэгээ энэ номтой хамт тренди бүсгүйгээ тэмдэглэлийн дотор гарсан мэтлээ. Тэгээ тэр номоо уншаад тэгээд ойлгож авсан мэдээлэлээ тэмдэглэлийн дотор дээрээ ингээд бичдэг. Тийм гоё тэмдэглэлийн дотор гарсан юмсан тэрийг авахаар бас бодож байгаа. Ямар кино үзсэн? Кино ер нь нэлээд бага үздэг. Гэхдээ сая өнгөрсөн бүтэнсээ өдөр Spider-Man сурлын 1 2 3 дугаар ангийн 3 ангийн үтсэн. Нэг гарсан нэр бүгд үтсэн шүү дээ. Тий, HBO дээр 3 цаврал гараад би ч нэг кино үздэггүй байхгүй. Тэг нэг хүмүүс аюу Spider-Man, Marvel-ийн кинонуудын тухай ярьдаг. Тэгэд энэ чиглийн мэдлэг мэдээлэл надад хомос байгаад тийш тэр хүмүүстэй би ярьж чадахгүй. А тэгэхээр би бас энэ HBO-ын кинон цувралуудыг, за мөн кинонуудыг боломж гаргал үцгийг зорж байгаа. Тэгээ ад таарч миний амралтын өдөр 3 анги зэрэг гараад тэгээ 3 ангийн үдцсэн байгаа. Тэгээ өдөр ярилцаа яхаар төшөлдсөн. Тэгээ хүн аль киноны тухай яриул натай ярьж олно шүү. Үзээгүй нэг энэ спойлер гэж болсон тийм ээ. За маш их баярлалаа. Тэгээ 10 жилийн ойн хүрээнд гарч байгаа энэ подкаст зүрээнд оролцож байгаа зочин болгоно EFP-ийн бүх төсөвчдөд дандаад мэдлэг төвшүүлэхээс гадна залуучуудаа энэ сарда нэг урайлах төвшүүлдэг. Юунд урайлах вэ? Бас эхлээд мэдлэг өгөх бах тийм ээ.
хийгээ. Нийт одоо EFP-ийн үе үеийн төсөвчнөр би чинь 6 дугаар төсөлтэй. Тэгэхээр миний өмнө 5, за бас одоо энэ жил 2020 онд бас орж эхлэх хор хүртэл бас 4 5 жилийн нийт одоо 10 үе гэдэг чинь 200 400. Тэгээ 23 гэхээр одоо тэгэхээр нийт хөтөлбөрийн 200 орчим одоо оролцогчнор, за төсөвчнөр үе үеийн одоо одоо нөө бид нар чи ирж хэвэл заадаг лекц хүргэсэн тэр багш нарт, за мөн одоо манай хөтөлбөрийн координаторууд те удирдгч нар тэр хүмүүстээ бас 10 жилийн өмнө баярын гал халуун мэндийг хүргье. Энэ жил 11-р жилд бас зарлагдсан байгаа. Тэгэд шинээр эсэж байгаа яг энэ хөтөлбөрт би өргөдлөө хүүхгүй юу гэж эргэлзээ сонголтоо хийж чадахгүй байгаа хүмүүс тандаа бас юу зөвлөх вэ? Хүн болгоны дотор би үл тэгж бодож байгаа. Хүн болгоны дотор байгаль орчныг хайрлах, за тэгээ байгаль орчинд одоо өөрийн гэсэн хувь нэмрээ оруулах тийм хүсэл сонирхол бол байдаг. Тэрийгээ ингэж нөгөө тэрийгээ ингэж нээж те илрүүлж гаргаж ирж тэгээ яаж байгаль орчинд хувь нэмрээ оруулах чадахгүй байгаа вэ гэдгийг одоо мэдгүй байгаа бол те энэ хөтөлбөрийг сонгож ороход маш олон төрлийн олон салбарын найз нөхдөд болно. За мөн хувь нэмрээ оруулах өөрийн арга барилтай болно. За тэгээд цаашлаад энийг нэг бусдад нөлөөлж те зөвхөн өөрөөсөө гадна олон хүмүүст ингэж сурсан мэдсэн зүйлээ хуваалцаж олон ачаал бүтэлтэй л гэж хэлээ да. За энэ сард та хүрээлэх хичээлэн чинь юу байх вэ? За одоо удахгүй нөгөө хүүтний уйлрал эхэлнэ. Тэгэхээр хүүтний уйлрал эхлэхээр хүмүүс төдийл ингээ гадаа гүгээд ээж чадахгүй, өндөг дугуйгаа унаад яваад ээж чадахгүй тийм болохоор одоо энэ дулаахан байгаа энэ сардаа ашиглаад бүгдээрээ ундаг дугаагааны хуйгаа шиг байнга дугуйтай явъя. Замын төвчрлээч орогдохгүй. Тэр хуйгаа бодол ерөөсөө за би очихлаа шүү гэдэг. Тэгэхээр ерөөсөө хотын төвөөс ч юм уу хаанаас чи 10 минутын дотор ирдэг. Им хурдан дугуй ундаг залуугаад хуйгаа шиг бүгдээрээ дугаагааны за мөн хуйгаа шиг хурдан гуйя гэж хэлээ. Илайг хуйгаас авах нь. Тий, ер нь бол хуйгаагаас авах чанар олон байдаг. Тэгэхээр нэм эрэг хандлахтай. Тэгээ бас их байгаль орчин дээлтэй мартын биш юмхаас татгалцаж ундаг дуугандаг. За мөн амралтын өдөр болгоноор спортоор хичээлж гэдэг ч юм уу тий. Тэр зан чанаруудыг би одоо шууд энэ сарынхаа урайлахыг хуягаг бодож байгаа гаргачлаа. Тэгээ энэ хүүтний удирдал эхлэхээс өмнө хуягаа шиг байцгаая гэж уриалъя. За ийм урайлах бүтгэснийгээ сонсоод сууж байгаас одоо тавилаа юм да. За цаг цаваа гаргаж подкастын дугаарт өргөцсөн оролцсон дорчантаа баярлалаа. Миний одоо яг 5 дугаар гардаж хөтлөж байгаа. Юу сайн та манай төсөгч нар бүрэн зүг ингээд хэн баг намуу ингээд хөтлөө хөтлөж явах. Энэ бол цогцлолтгүй явах сурал подкаст. Заавал хөтлөгч нь хоёроо багалбгүй бүжээч юм уу, сарнзаа ч юм уу, эсвэл хөсөлчиж самд төлч болно. Тэгээд нэвтрүүлгийн ивент гэх нэ подкаст ивент гэж байгаа. Манай төсөгчтэй холбооны одоо хамгийн нэгдүгээр хөтөлбөрийн төсөгч Алтан Гэрэл болоод ундрмаанаар Монгол брендийг бий болгосон ба шүү дээ. Тэгэд энэ зүгийн балыг бол оролцож байгаа сочтдоо өгдөг. Тэгэд дорчондоо өгье. Тэгээ манай дорчонд бас байгуулт дээр ингээ харагдсан хэрэгж үтсэн байгаа гэж бодчих шин. Тий. Органик зүгийн балын өдөр тутмын хэрэглэгч нь байгаа. Тэгэд энэ зүгийн бал нь өөрөө маш гоё өнгөртэй амттай. Тэгэд би бол кофенда зүгийн балыг хийж уух их төртэй. Тэгэд бас хөтөлбөрийнхөө төгсөгч нарын одоо үсгэн байгуулсан тийм энэ би гарааны бизнесийг бол дэмжиж байгаа да. Тэгээ бас энэ бүтээтгүнийг бэлгэлэнд авч байгаа да их баяртай байна. За ингээд подкастт орсон юм чинь зөвлгөө яах вэ? Төчин болгонд өгч байгаа. Цаашдаа бид нараас өөр төгсөгчд маань хаана ямар бүтээтгүүн дээр гарааны бизнес болож ажиллаж байгаа тэр бүхний юм олж сурчлан танилцуулж оролцуулах болно. За тэгээд энэ подкастт намайг урьж оролцуулсан хуйгаада баярлалаа. Тэгээд хуйгаада миний зүгээс бас өгөх бэлгтэй. Энэ юу яа гэхээр одоо нөгөө COVID-19 сардхлын үеэр одоо гараа тогтмол угаах, ариутгах тий тогтмол халдваргүйжүүлэх шаардлагатай учраас би хуйгаад энэ халдваргүйжүүлэх уусмлыг бэлгэлэх заяа. Үгүй баярлаа. Ингээ гараа ариутгаад дуугаана юм даа. Тий, надад ч юм болохоор ингээ бүх төрлийн хуурай гадаргууд цацаж хэрглэж болно. Чи ингээд олон нийтийн газар орох, за янз бүрийн хүмүүсээс ярилцлага авах тий. Эсвэл одоо ингээд гадуур явсан үедээ өөрхийн гарлуу шүршиж ариутгах, хувц руугаа цацах, өөрийн одоо гар утсан микрофон, одоо тухайн одоо халтвар байх эрсдэлтэй бүхэл гадаргуу руу цацаж шүршиж халтвар гүйжүүлж болдог. Манай байгууллагаас бас гаргаж байгаа шинэхэн бүтээгдэхүүн байгаа.
За за 99% бактериг устсан харшилгүй спиртгүй бактери вирус мөнгөс устлах юм. Гипонс тий халуун хүчлэх уснлыг авлаа баярлалаа. Тэгээд над шиг одоо энэ тэнд олон хүнээс ярьслаг авдаг. Хаалын тэнд тавьчихд өгөнд бол хэрэгтэй байтай. Тэгээд өөрөө ярьслаг аваад давхар бэлэг авлаа их сайхан балчин дашнаа тавцсан үү. Баярлалаа дуршинда. Цаашдаа ажилт амжилт хүсье. За баярлалаа. Хоёгийнхаа ажилт нь бас амжилт хүсье. Баярлалаа. Зөрг сангийн байгуулгын манлайлагч хөтөлбөрийн 10 жил зориулсан төсөлтэй холбооны зүгээс наашлан хүргэдэг цуурал подкастын энэ сарын дугаарт ногоон төтөн компани судлаач EFP 6 хөтөлбөрийн төгсөгч Дорчанд оролцлоо. Ирэх сарда шинэ төсөлтөйгээр уулзъя. Хамтар байсан бүх сонсогчдод та баярлалаа.